Би ингээд ийм хүсэл биелүүлдэг uncle цогтой байхгүй юу? Хоёрын нэгнийх нь хүслийг биелүүлээ. Хэний хүслийг биелүүлэх вэ? Мөнгөтэй болмоор байна. Хэдэн төгрөгтэй болмоор байна? Яндарчлаа шүү дээ. За, сайн байцгаана уу, манайхаа, uncle цогтой маань эргэн ирсэн байна. За, бид бүхэн өнөөдөр Жоковын 11-р байранд 5 дугаар орсоос эхэлж байна. Өнөөдөр юу их вэ гэхээр uncle цогтой нь хэдэн хүүхдүүдийн хүслийг биелүүлнэ. За, энэ байр чи яраа хүүхдүүд аяга баг харагддаг юм байна. Одоо хүүхэд хайж байна. Тийм үү. За, сайн байна уу? За, чамаа хэн гэдэг? Учрал. За, агаа нараа яах вэ гэхээр агаа чиний нэг хүслийг чинь биелүүлсэн заяа. Чи яг одоо юу хүсэж байна? За, бодож байгаад хэлчих. Юу байвал болох вэ? Юу хүсэж байна? А? Санаа л. Сарнай авмаар байна. Вау. За, энэ хавьд бол сарнай бол олддоггүй мөн. Тэ? Яаж хийж байгаа олноо. Сарнай хагаад олддоггүй. Тэгээд өөр юм аваад өгч юм уу гэж бодоод байна. Тэгээд яг эхний хүүхдийн хүслийг яг uncle цогтой маань асуудалтай бас. За, бид хүмүүс одоо ингээ цэцэг болж чадсангүй. Тийм болохоор бас ингээ учрал дүүдэх хөөхөн нэг чихэн тоглоо авчлаа. Явцгаая. Энэ хараа. Сайн ингээ баадсан чи дугуурд юм байна. Вау, дотроо speaker тэй байна. Авцсангүй. Сайн очрлаа маа. Тоня сайд тоглосон ба. Яа. Хээ. Би чамайг түрүү асуусан штэ. Хоёрын чинь нэг суу очрлаа. Агаад яагаад агаад сарнаа загсан? Ой, би мамаар. Би нэг мамаар. Аа, хүмүүс авахаар ингээ гой санагддаг байсан юм уу? Аа, сая явж байгаад би агаас эндээс нь эргүүлж чаад энийг нэг унгаацсан. Гэтэ яг чи ингээ эвтэйхэн тоглолчоорой. За, яв. За, баярлалаа. Хичээлээ сайгараа за яагаад дөө. Аа. Би драв үзмээр. Аа, дараа. Би драв үзмээр. Тий, за. Ээж нь робот аваад өгье гинэ. Аниагийг баярлуулсан uncle ахын. За, яв. Оо, за, наашир наашир. Нааш. За, нааш чи бэлээд байдаг гэж байна. Чи чам хэн гэдэг? Инх буяа. Аг буяа. Аг буяа. Оо, ямар гоё нэртэй. Аг буяа хэдэн настай юм? 5 настай ба манай хүүхэд одоо 5 нас хүрэж байгаа шүү дээ. Чи ямар робот машин авмаар байгаа юм уу? Үгүй. Робот авмаар. Зүгээр робот хаан зардыг чи мэдх юм уу? Мэдэх үү? Ийм арта. Хоёулаа зүгээр хамт явж робот авъя. Чи надад хамт явах юм уу? Ингээд дараа агаатайгаа хамт явж болно зэ. Өөр ингээд танихгүй хүн заяо. Ингээ гоё чихэр авч өгөө, зармиг авч өгөө гэвэл хамт явж болохгүй шүү заяо. Ээж эмээ хоёроос нь асууж байгаа болохоор зөвшөөрж байгаа байхгүй. Тэгээс өөр танихгүй хүнтэй бол хамт явж болохгүй шүү заа, яг буяа. За, явъя, робот чи авъя. За, хаана робот вэ? Яг буяа. Вау. Энэ юм уу? Яг энийг авах юм уу? Оо, за. За, uncle цогтойх нь авч өгнө. За. Агаа нь мөнгө нүгэ. Uncle цогтойхын мөнгө бол дуусахгүй шүү дээ. Ингээд таг буян маань робот авлаа. Чам дараа яг энтэй адилхан робот байт юм биш үү? Байхгүй гэнэ. За, ашгүй. Ээжийнхээ өгөнд сайн ороорой заа юу. Тэгээ чи одоо том болоод uncle цогтойхтойгоо ингээд гоё тааралтаас хүслээ биелүүлжсэн ингээд бодхон да. За, авцсан уу? За, явъя. Видеонд орох уу? За, өнөөдөр би ингээд одоо ингээд uncle цогтой болж байгаа байхгүй юу? Uncle цогтой маань яг хүний хүслийг биелүүлнэ заяа. Хоёрын нэгнийх нь хүслийг биелүүлээ. Хэний хүслийг биелүүлэх вэ? Оо, нэг жадан баг гэсэн сайн байна. За, чи одоо яг одоо юу хүсэж байна? Одоо юу? За. Би толгойн дарчихгүй байна. Аа, тэгээ шууд одоо тэгээ бодсноо хэлээ штэ. Цогтойтой бас тааралдаг азтай байгаа байхгүй юу? Тэгээ тааралцсных юу хүсвэл зүгээр вэ? За. A few minutes later. За, өстө орж ирэхгүй байна. Орж ирэхгүй байна. Тэгээ найзынхаа хүслийг сонсох уу? За, тийм. За, тэгэхээр. За, чи юу хүсэж байна? Хүчин хүмүүс чи юм хүсгээ болцсон юм бэ. Тэгээ тоо дараа нь харамсан да. Би эсвэл явчих уу? Би явчих уу? За, юу чамайг хэлж. Юу чамайг хэлчих гэ. Надад жадан байлч. Юу хэлэх? Харин юу хэлэх вэ? Аа. Хүн чинь нэг юм хүсдэг шүү дээ. A few minutes later. Яах вэ? Харин ээ. Яах вэ? Би эсвэл явах уу? Би болох уу? Юм байна уу жадан ба? Аа. Яах вэ? За, 10 тоолыг чи хүслээ хэлэхгүй бол би явлаа. 1 2 3 4 5 6 7 8. Та өөрөө юу чамайг хэлэх? Би юу? Миний хэлэх юм бол за би явлаа. 9 10. За. За, баярлалаа. За, үнэхээр юм хүссэнгүй шүү. Би бол хүлээлээ шүү. Бид хоёр зур 30 секунд зогслоо. Ёстой орж ирэхгүй байна уу? За, ингээд дараачийн хүмүүсийн хүслийг биелүүлье. Манай хоёр маань үнэхээр энэ амьдралд хүсээд байх юм алга гинэ. Okay, амжилт хүсье. За, явсаар хагаад анх эхэлсэн газраа ирлээ. Одоо эндээ зогсож байгаад нэг хүүхдийн хүслийг биелүүлчихээ, тэгээд явнаа. Сайн байна. Би ингээд ийм хүсэл биелүүлдэг uncle зогтой байхгүй юу? Хүүхдийн чинь нэг хүслийг сонсоод биелүүлчих шууд. Тэхөө. За, нааш агаанд. Сайн уу? За, чамаа хин гэдэг? Гоч. Ган очор юм уу? Ган очор. Ган очор, чи юу хүсэж байна одоо? Ума. Хүн алдтай. Spider-Man-тэй юу? За, okay. Spider-Man олж өгнө чамд. Азтай явж байгаа юм биш үү? Өнөөдөр чинь ийм нэвтрүүлэг үнтэй таарад, тийм. Дахиад нэг анаа дээр чинь. Анаа одоо хямдруулах байхаа. За, анаа, Spider-Man-тэй тоглоом юу вэ? За, ган очор, сонгоороо. Uncle зогтоо анхаа авч өгнө. Аль Spider-Man-ыг авах юм? За, бодоорой, бодоорой. Араа эдэг ийм Spider-Man байна, ган очоо. Энийг авах юм уу? Энийг үү? Энийг авах уу? За, тэгээ. За, яг чиний одоо хүсэж байгаа тоглоом чи энэ үү, те? За, энийг авчаа. За, манай эгч маань uncle зогтоодоо бас хямдруулж өглөө хоёр тоглоом авч байгаа болохоор. Ээжийнхээ үгэнд сайн ороод, гоё багшийнхаа үгэнд сайн ороорой, заа юу. Хүсэн биелсэн үү? Янз бүр. Одоо нэг хүний хүслийг биелүүлчихвэл uncle зогтоогийн өнөөдрийнхөө ажил дууслаа шүү, манайхаа. Өнөөдөр чи их сонин өдөр байна. Uncle зогтоо хүний хүслийг биелүүлмээр байдаг. Тэгсэн чи энэ ойр хүн явдгүү. Сайн уу? Юм асуучих байгаа нь видеон дээр хэрэггүй юу? Аа. Э чи сонг. За, нааш асууя. А чи ажилдаа явж байна уу? Би ч нэг ажилгүй. Чиний нэг хүслийг чи одоо биелүүлнэ. Чи юу хүсэж байна? Аха. Чи яг өнөөдөр миний яг сүүлийн хүн байгаа байхгүй юу? Юу хүсэж байна? Нэг хүслээ л. Би зүйл Мөнгөтэй болмоор байна. Хэдэн төгрөгтэй болмоор байна? Гайгүй гоё. Хоол мал авч идэх. Хоол бол авч. Харин хэдэн төгрөгтэй болмоор байгаа? 20 20 мянга. Тий. Агаан тийшээ ороо, чамд ингээд бэлэн 20 мянга төгрөг аваад өгье. За юу. За. Uncle зогтоо нь ер нь бэлэн мөнгөтэй явж юмэр юм шүү, те? Хэм билээ нэр нь? Ах яндарчлаа шүү дээ. Амар аттай. Ингээл зүгээр ээжсэн чи л эсмэрээсийн зүтахтай болчихсон шүү дээ. За, мэ uncle зогтоогоос нь өгж байгаа шүү. За, чи 20 мянгаараа юу хийе? Тэгэл найзтайгаа дандаа. Найзуудаагаа даанда. За, найзууд нь сонсно. Анх хоёр та нарыг одоо даана гэж шүү. За, энийг үзээ шууд найз руугаа яриараа, заа юу. За, амжилт, хичээлээ сайн гэрээ, заа юу. За, төрсөн өдрөөр чи нэг хүслийг чи биелүүлнэ, uncle зогтоо. За, юу хүсэж байна? Бас нөгөө нэг актны хариу өдөртөө гэдэг шиг саяас надад тусалсан, те, бэлэн мөнгө болгож өгсөн. За, хүсэл нь юу вэ? Миний хүслөө одоохондоо хүсэж байгаа нэг байхгүй л байна. Ээж очоо байрлалцсан. За, ээж тэл мэд хөргөлье та. Ээж дээр минь төрүүлээ. За, тэгвэл хийгээ. За, okay. Юу гэж юм? Баярлаа. За. Ээж. За. Тань нэг хүн төрсөн өдрийн мэнд хүргэх гээд байгаа шүү. За юу. Ясаг гинэ. За, сайн байна уу? За, сайн Манай байна уу? контент байгааг тань нэздэг. За, би ингээд нэг видео хийд юм аа. Тэгээд яа, сая энд юу дэлгүүрээс юм авсан. Тэгсэн чи өөрөөх нь юу төрсөн өдөр гээд ээжтэй мэнд хүргүүлмээр байна гээд. Аа. Мэдээ. За, сайн байна уу? Төрсөн өдрийн мэндэ. Охиноо төрүүлсэн өдрийн мэндэ. Тэ? Сая явж байгаад ингээ охиндоо чинь тааралцсан чи охины чинь өнөөдөр төрсөн өдөр юм байна. Тэгээд манай ээжид мэнд хүргэчээ, тэгээд бас ийм хөөрхөн охин бас юу төрүүлж өгсөнд баярлаа гэж хэлэх гэж байна. Сая би бас юм гуйсан чи надад тусалсан бохгүй юу? Тий. Мундаг хүнд тусалдаг хөөрхөн охинтой байна. Тэгээ өөрт чинь бас гоё баяр хүргье. Сайхан баярлаарай. За, охин өөрт чи зөндөө хайртай гэсэн шүү. За, баярлалаа. Сайхан баярлаарай. За, сайхан За. баярлалаа. За, ингээ өнөөдрийн uncle зогтоо маань ингээ үүгээр өндөрлөж байна. Удахгүй бас та бүхэнтэйгээ уулзч та бүхнийг баярлан баярлуулан, та бүхэн арай яг юу хүсгээ бодоод байж байгаараа, хамгийн гол нь subscribe хийгээд энэ видеон дээр like хийхээ мартваа. Тэгвэл удахгүй та бүхэнтэйгээ уулзч хүслийг чинь биелүүлэх болно шүү. Okay. Хамгийн гол нь араа юу хүсдгээ сайн бодсоо юм, манайхаа. Хүм юм хүсвэл нөгөөт нь биелдэг байхгүй юу? Тэгээ би нэг ийм хүсч ингээд тийм л надтай таарч биелэн эсвэл та өөрөө биелж чадна гэсэн үг. За, тэгээд дараагийнхаа uncle зогтоогоор удахгүй уулзцгаая. Э. So.